Улсын хурлын дарга их болдод улсын хурлын гишүүн улсын хурлд гардаж Ус намын бүлгийн дарга эрдэмтэд тамхины хэлтийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өргөн барьлаа. Утаад тамхи татах зөвшөөрөгдсөн цэгийг тодорхойлж байгуулах асуудлыг хуулийн төсөлд тусгасан байна. Тамхи татах зориулалт бүхий тусгай бэлтгэсэн талбайг гадаа гаргажуулалтын тоног төхөөрөмжөөр тоноглогдсон тусгай тасалгааг дотор байхаар зааж дээрх цэгүүдэд тэмдэг тэмдэглэгээ байрлуулах аж ахуйн нэгж байгууллагын ажлын байрны дотоод орчин, нийтийн хоол, худалдаа, бар зингээний газар, тамхи татах, худалдах ерөнхий боловсролын сургуулийн хичээлийн болон дотор байрнаас 500 метрийн дотор тамхи татах худалдаалахыг хориглосон залт дээр нэмж эмнэлэг сувилийн газрыг оруулахар хуулийн төсөлд тусгасан талаар хувь санаачлагч улсын хурлын дарга хэлсэн. Утаа тамхи татах зөвшөөрөгдсөн цэгт тавих стандартыг эрүүл мэндийн асуудал эргэлсэн засгийн газрын гишүүн батлна гэж хуулийн төсөлд оруулжээ. Мөн нийтийн хоол, худалдаа, бар зингээний газар, аж ахуйн нэгж байгууллагын ажлын байрны дотоод орчинд утаа тамхи татах зөвшөөрөгдсөн цэг байгуулж, хуулиар хориглосноос бусад нийтийн эдлбэр газарт зөвшөөрөгдсөн цэг байгуулах асуудал Сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал шийдвэрлэхээр тусгажээ.